Улсын хурлын гишүүдийн сууж явсан онгоц нэгэн суманд осолджээ. Онцгойгийнхан яваад очлоод бүх гишүүдийг нь оршуулчихсан байх юм гэнэ. Бүгд үхчихсэн гэж үү? Үгүй ээ, зарим нэг нь үхээгүй гэж зүтгэж л байсан. Үгүй тэгээд үгүй яах вэ? Тэгээд тэдний ямар худлаа ярьдгийг мэдэхгүй ш. Өчигдөр нэг залуу над руу буугаа чиглүүлээд ээ бурхан. Хөөх. Тэгэхээр чамайг буучих үстэй. Үгүй амжаагүй амжаагүй. Би буутахаас өмнө зурагтаа хагалчихсан. Хөөе. Би чи яагаад оймстойгоо хөлөө усанд үрчээ сууж байгаа юм бэ хөө? Ус хүйтэн байна.